Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлаас 2001 оны 2-р сарын 1-ний өдөр батлсан Монгол Улсын төрийн ордны тухай хуулиар төрийн ордны эрх зүйн байдал түүний хамгаалалт үйлчилгээг зохицуулдаг бөгөөд тус хуулийн 3-р зүйлийн 3-ийн 2-р хэсэгт төрийн ордны нутаг дэвсгэрийн хэмжээ заагийг Монгол Улсын их хурл тогтооно гэж заасан. Монгол Улсын төрийн ордны тухай хуулийн 5-р зүйлийн 5-1 хэсэгт төрийн орд тон халтшгүй дархан байна гэж мөн зүйлийн 5-2 дахь хэсэг төрийн ордны халтшгүй дархан байдлыг энэ хууль түүнтэй нийцүүлэн гаргасан хамгаалалт үйлчилгээний тусгай журмын дагуу хангана гэж тус заасан болно. Мөн төрийн тусгай хамгаалалтын тухай хуулийн 8-р зүйлийн 8-1 дахь хэсэг 11-р зүйлийн 11-ийн 2-р дахь хэсэгт Монгол Улсын төрийн ордон төрийн тусгай хамгаалалтад байх тухай зохицуулсан байдаг. Төрийн ордны тухай хууль батлагдсантай холбогдуулан төрийн ордны нутаг дэвсгэрийн хэмжээ зааг тогтоох тухай Монгол Улсын их хурлын 2001 оны 16-р тогтоол батлагдаж, төрийн ордноос зүүн баруун зүгт тус бүр 33 метр, урд зүгт тус бүр 80 метр хүртэлх орчин нутаг дэвсгэрийг төрийн ордны нутаг дэвсгэрт тооцохоор тогтоож байсан. Дээр хэмжээсээр төрийн ордны урд зүгт байрлах Чингис хааны хөшөөнөөс урагш төрийн 3 тугны суур хүртэлх зай, төрийн ордны зүгт хойд зүгт байрлах цэцэрлэгт хүрээлэн буюу ардын хувьсгалын талбай хамрагдж байгаа болно. Дээрх тогтоол батлагдсанаас хойш төрийн ордны урд талын өргөтгөл баригдсан ойр орчмын авт болон явган хүний зам шинчлэгдсэн ардын хувьсгалын талбайг төрийн тусгай хамгаалалтад байлгах нөхцөл шаардлага арилсан зэргээс хамаарч уг тогтоолд дурдсан химжээ заагийг шинчлэн тогтоох шаардлага үүсэт байна. Дээр хууль тогтоомжийн хүрээнд 2008 онд Монгол Улсын төрийн ордны хамгаалалт үйлчилгээний журмыг Монгол Улсын сайд, Монгол Улсын засгийн газрын хэрэгжлэх газрын дарга, Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгийн газрын дарга, Монгол Улсын их хурлын тамгийн газрын ерөнхий нарийн бичгийн дарга, Тагнуулын ерөнхий газрын дарга нар хамтарсан тусаалаар баталсан. Уг журмаар төрийн ордны хамгаалалтын бүсийн хэмжээ хязгаар төрийн ордонд байрлаж үйл ажиллагаа явуулдаг байгууллага, албан тушаалтнуудын ажил үүргээ хэвэн явуулах нөхцлүүдийг бүрдүүлэх, төрийн ордонд нэвтрэх албан хаагчдын хувьцалтын код болон хамгаалалттай холбоотой бусад харилцааг журмалсан. Уг журам нь батлагдсанаас хойш зарим төрийн байгууллагын чиг үүрэг бүтэц бүрэлдэхүүн өөрчлөгдөж, мөн төрийн ордны хамгаалалтын бүрэлдэхүүнд орж байсан зарим хэсэг нүүж нөхцөл байдал цаг үеэ дагаан шинжлэгдсэнтэй холбогдуулан уг журмыг шинжлэх хэрэгцээ шаардлага үүссэн зэргийг үндслэн уг тогтоолын төслийг боловсрууллаа. Хэлцэн шийдвэрлэж өгнө. Төслийн талаарх төрийн байгуулалтын байгууллагын санд үлдэх улсын хурлын гишүүн нотгийн удирдлагын дэд төрооны дарга Яндан Бэрэнлэн Баатар Улиг танилцуулнаа. Эндэрт урж байна.